За баярлалаа. За Монгол улсын 2021 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл, засгийн газрын 21 оны санхүүгийн нэгдсэн тайланг хэлцэж байна. За 21 онд инфляц 13.4% гарсан юм байна. Улсын төсвийн хөрөнгө оруулалт 65.5% гүйцэтгэлтэй буюу 3 ажил дутмын нэг нь бол одоо хийгдээгүй гэсэн ийм тоон үзүүлэлтийг аудитын тайлангаар өгж байна. Хүнсний бүтээгдэхүүн үн 20% өссөн. Анх удаа ийм өндөр 20% өслөө энэ 21 онд. Төсвийн алдагдал 3 их найдаар хэмжигдэж байна. За энэ 21 онд байгалийн баялаг ашигтмалтмал нүүрс зэсийн үн өндөр байсаа. Ийм өндөр байхад ийм алдагдал хүлээж байна. Одоо энэ байгалийн баялаг гэдэг чинь одоо графикаар явдаг чинь дээшээ доошо дандаа өндөр байхгүй. Буураад ирүүлэр нь яах юм бэ? Төсвийнхээ алдагдлыг одоо зээлэр төхөөр явах уу? Энэ ганц тулгуурт эдийн засгтай, уул урхаад суурьсан эдийн засгч бол энэ одоо баялагын хараалыг л манад авчирхан байх шүү. За мэдээж ковид нөлөөсөн гэж байгаа. Ковидор бол одоо бараг далимдуулж гэж болно да. Миний бодлоор маш их мөнгө зарлаа. Би 10 их найд төрөхгүй 6 7 их найд гэж бодож байсан. 3 сарын өмнөх нэг мэдээгээр тэгсэн чинь 14 их найдын одоо зардал гаргасан гэж байна. Үнэн үү? Энийг эрүүл мэндийн яам шадар сайдаас асууя. Энийг хэдэн олон улсын байгууллагын одоо мөнгө төгрөг босдгоо тосомж байна. Хэдэн яг төсвөөсө гарч ба. Үнэхээр бараг 5 миллиард долларын хөрөнгө зарсан бол энэ бол дэндүү их мөнгө. Яг энэ ковидын энэ зарцуулсан мөнгө төгрөгөн дээр үндэсний аудитын газар шалгалт хийж байгаа. Энэ дээр бол зайлшгүй улсын хурлын төр хороо байгуулагданаа ажиллана, шалгана. Тэрнээс чинь ингэж тендергүй юм авдаг, шахдаг санаанд багтамгүй их мөнгө гарсан байна. Энэ дээр эрүүл мэндийн сайд хариулаараа гэж хэлэх байна. За хоёрдугаарт энэ 21 онд 20 онд улсын хурлын тогтоол гараад энэ ноён бол дархан цаастаа болсон. 21 оны 6 сард ерөнхийлөгч төрийн тагтлах уул болгосон. Гэтэл яагаад энэ Центрогволд компани чинь тэн дээр тоног төхөөрөмж кемпэд ачахгүй байна? Энэ дээр одоо хариулт өгөөж. Байгаль орчин айл жуулчийн сайд, уулуурхаан сайд дахиад лоббиж жогод энэ дахан цаас уулын маань ухчихна гэж бодож байгаа юм шиг үстэй. А 3 дугаар гадаад харилцааны сайдаас асуухад манайх бол худалдааны одоо яам байхгүй. Манайх чинь яг үндэ бол эдийн засгийн хувьд 20-д орсон Оростой адилхан байхгүй юу? Хоёр хөрш рүүгээ юм үйлдвэрлэж гаргаж чаддгүй. Оросын холбооны ус бол 40-50% импортын татвартай. Хятад аж үйлдвэрийн бүтээгдэхүүнээр 49%. Хөдөө аж ахуйн боловсруулалтын бүтээгдэхүүнээр 50-65% татвартай байхгүй юу? 0-65 гэдэг дандаа дээгүүр яддаг. Тэгэхээр энийг одоо энэ ялангуяа энэ Оросын энэ байдлынтай холбогдуулаад манай одоо экспортод гарах бүтээгдэхүүн дээр татварыг бууруулах та нар алхам хийж байна уу? Энэ гол байхгүй. Та нар дипломат нэг том юм яриад яах вэ? Улсын эдийн засгта яг л эрг нөлөө авчрах ийм одоо дипломат яриа хэлцэл. Энэ юу ахалта? Ковидын хуулиар нь улсын хурлын баталсан төсвийг өөрчлөж хэдэн дөрөв зарцуулсныг яриад байгаа юм тий. Ер нь нийтдээ хэдэн дөрөв. Тэр чинь нэг яам бас мэдхгүй л бахалта эрүүл мэндийн яам. Нэг бол одоо манай төр ороо тэр чинь хяналт тавих үүрэгтэй юу аюулгүй байдал гадаад бодлогын банк орооны дараагаар халуулсан төр ороо ажиллаж байгаа шин. Тэр бол хяналтаа тавьж авах үүрэгтэй төр ороо. Тэнд бол тоорент байгаа бох, тэнцэнэс лавлах хэрэгтэй. Сангийн ам дээр мэдээж нэгтгэж таарна. Гэтэ яг хуу эрүүл мэндийн сайдаас сус уучраас өөрийнхөө хэмжээнд одоо эх мэдлийн үрэнд тийм ээ. Ерхий захирагчийнхаа үед хэдэн төгрөгийг зарцуулсан талаар хариулт өгөх боломжтой байна. За тэгээд сангийн сайд бас хариулъя гэж байна. За эрүүл мэндийн сайд 94 дараа нь гүшүүн бас тодруулъя гэж ах шиг байна.
За боловч чулуун гишүүний асуултанд хариулъя. За ковидын 2 жил гарын хугацаанд эрүүл мэндийн салбарт хэдэн төгрөг зарцуулсан бэ гэж байна. За нийтдээ хандив тусламж бүх юм нийлээд 1 их найд 267 тэрбум төгрөг бол зарцуулсан. Үүний 660 тэрбум төгрөг нь эрүүл мэндийн даатгалын сангаас гарсан байдаг. Энэ бол зөвхөн ковидын тусламж үйлчлэгээ ялангуяа хэвтэн имплуулсан вакцин дархлаажуулалт гэдэг ингээд бүх юмд орсон зардал нь даатгалын эрүүл мэндийн даатгалын сангаас 660 тэрбум төгрөг. За үлдсэн мөнгө нь бол дандаа хандив тусламжаар ирсэн мөнгө. Одоо яг таны хэлээд байгаа 10 хэдэн их найд бол бишээ. Яг эрүүл мэндийн салбарт бол төсвийн ерөнхийлөн захирагчийн хүрээнд зарцуулсан төсөв бол 1.3 их найд төгрөг гэсэн. За чухлын сайд. За боловчлон гүшүүний асуултанд нэмж хариулъя. За төсвөөс одоо гадуур ямар юм хаагур яаж явсан талаар бол бидний төл мэдээлэл байдгүй шүү дээ. А төсөв дээр байгаа талаар бол бид нар маш сайн мэдж байна. За 2021 он 2 жил дамжаад бид нийтдээ ер нь зөвхөн эрүүл мэндийн салбараас гадна бид одоо халамжийн салбар дээр ч бусад нийгмийн салбарууд дээр ч тэр за өрхийн эдийн засгийн одоо аюулгүй байдлыг хамгаалах түвшинд маш олон арга хэмжээнүүдийг авсан. Аж ахуйн нөхчүүдийн одоо арлын алдан дотоорын одоо тургуулаас чөлөөлөөд нийгмийн даатгалын одоо үр дүүлбэрээс сунгаад за бид хүүхдийн мөнгийн одоо хугацааг нь мөн дахин сунгасан хөнгөл чөлөөлтүүдгээд за энэ бүгдийг нь нийлүүлж тооцоод бид 5.7 их найд төөрөг гаргасан гэдгийг удаа дараа бол тайлгнаж байгаа. За 2021 он зөвхөн эрүүл мэндийн салбарт ингээд гадны зээл тусламж шүү. Гадны энэ бол бас л төсвийн харилцаанд орж явдаг. Гадны зээл тусламж болон төсөв нийлээд нийтдээ 1 тэрбум 5.4 сая ам долларын одоо их үсүүрийг ковидын нөхцөл байдлын үед эрүүл мэндийн салбар зарцуулсан баг. За энд бол одоо хамтын тусламжаар орж ирсэн вакцин болон бусад тоног төхөөрөмжүүд бүгд орж байгаа. За Европын холбоо 25 тэрбум төгрөг, за Дэлхийн банк, Олон улсын валютын сан, Азийн дэд бүтц хөрөнгө оруулалтын банк, Японы улс, Азийн хөгжлийн банк гэд эдгээр одоо олон улсын бидний олон талт хөгжлийн институтсууд бол бүгд одоо бидэнд бас тусалсан, зээл өгсөн юм байгаа. За энэ талаар өшөө их дэлгэрэнгүй мэдээллүүдийг бид төр хороо болон одоо их хурлын ямарч төвшөнд бид тайлгнахад бэлэн байна. За баярлалаа. За болорчлон гүшүүнд микрофоог. За ковидын төр хороо Батан мөрдөөр ахлуулсан мэдээлэл авах журам талбар ажиллаж байна дөө. 14 их найд хүрсэн байлээ. Тэгэхээр төсвөөс гарсан мөнгө олон улсын зээл тусламжийг ингээд нийт нийлбэр зарцуулалт бол тэгэхээр энэ бол хяналт тавьж үнэхээр шатахгүй байгаа. Сая бүх яамнуудаас ирсэн мөнгө нэгтгэхэд яг бид нар бол 6-7 их найд гэж бодож байсан бүр даабалдаад 14 болцсон байлээ. Энийг нарийн тодруул цааш нь шалгах үйл ажиллагаа аут болон улсын их хурлаар явагдах байхаа гэж бодож байна. Ер нь тэгээд ковид дахиад л одоо битгий айлгаж одоо энэ намар тэр өвчин мөвчин гээд баах мөнгө зарцуулах юм болоорсоо гэж бодож байна. Ер нь ковид үндсэндээ байхгүй боллоо шүү дээ. Гэхдээ бид нар энэ 100 дахиад 12 сарын 31 хүртэл ковидын хуулийг сунгадаг чинь үнэхээр буруу байхгүй юу? Ковидын хуулийг дахин эрэхтэй хоёр дахь өмцөө хууль болцсон. Бус хуулийн зөрчилтөд ихлүүд ковидын хуулийг баримтлагдсан. Гэхдээ ковидын хуулиар тэгээд одоо за улсын хурлын гишүүд асуулт асууж үг хэлж дууслаа. Монгол улсын нэгдсэн төсвийн 2021 оны гүйцэтгэл, засгийн газрын 2021 оны санхүүгийн нэгтгсэн тайлан болон Монгол улсын 2021 оны төсвийн гүйцэтгэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг